Сайн байна уу, хүндэт телевизор харагчид. Өнөөдөр бид удаадахи дамжуулгада хайшин гэд зөвөр Арьяабал бурхны маани уншихып энэн тухай хөөрөлдөхөбдэ. Ум маань бадмайхан гэж тарнийн утга хада их гүнзгий утгатай. Энэ тарни цээжилдэхэд хамгийн бэлэн тарни. Хамгийн бэлэн тарни гэж. Цээжилдэд хэдээш мартахаа ханаа мартаж чадахгүй те. Зовжиж байгаад мартахаа ханаа мартаж чадахгүй те. Тийм зөөлөн бэлэр ханагддаг тарни гэж. Утга шанарын гүнзгий. Юугээрээ гүнзгий бүхэдээ нэг юунууд байх, панжингууд байх, панжин гэшмнэ нэг тайлбарлнууд, объяснение, туханы хүсэ шадлын гэж өдөртөө мянга дахиаг 2000 дахиаг ум маань мадмайхан гэж тарни тоолоод явааха тэгэд өдөр бүхэнд өдрөө нэг 1000 2000 уншаад явааха гэнэ. 3 жилийн хугацаасоо тэр хүн тарни татан хүн тарни уншаад ухамсаа орооха гэнэ ухан ажистай болох гэнэ. Ухамсаа тамаржа явахан ху загахан нуугахан амьтад тэр тарны хүсэн давтаж аимшигтай их буян болох гэнэ. Тийм гүнзгий тарнитай гэж. 3 4 жилийн дараас гэж тарны уншиж явахан өдрөө мянга дахив или хоёр дахив 3000 дахив уншиж явахан хүн харгыгаар явахад урдаахан хальсан сохих гэнэ. Хальсан сохиходон гэнэ. Тэр хальсан сохиод тэр хүний ийгээ хальсан цаашаа явхадаа хальсандан тудагдахан шувуунгүй үхэр малгүй тэр аимшигтай их баха буян төхөртөх гэнэ. Юунд гэхэд тэр манимны хүсэн шадлан тийм шанга гэж. Тэгээд энэ маанин буяны хүсвэр хүн гурван муу заяан дараа огт хунаггүй гэж байх. Тамын орон хүйтэн там байх, халуун там байх, хоохон бирид амьтадын орон гэж байх. Тэгээд энэ манай газаа байдаг нохой, үхэр мал амьтадын орон гэж энэ гурван муу төрөлд унадаггүй гэж байх. Тэгээд <clears throat> ум маань бадмынхан гэхэд юн гэхэн утгатай гүнэ. Ум гэхэд гурван ертөнцөг нь гурван ертөнцөд энэ тэнцэлгүй гэнэ. Гурван ертөнцөг шимнэ гэнэ. Мир форм, мир без форм, мир желаний. Тэгээд энэ бүхий гурван ертөнцийн гэнэ бүхий хүсэл шадлыг хувь биедээ шингээхэн гэнэ. Тэгээд тэр ум гэхэд баха буй хэлэн сэтгэлээ гэнэ бүхий бурхадэ буян хэлэн сэтгэлээ бүхий хамгийг биедээ шингээхэн үзэг гэш ум гэхэд. Энэ бүхий гурван ертөнцийн тэгээд өнгөрсөн цагаа мөнөө цагаа ирээдүй цагаа бурхадэ буян хэлэн сэтгэлийн ий шижи хүсэл шадал ум үзэгсэ хуу багтана гэш. Ум гэнэ маани гэхэд драгоценность эрдэний гэнэ. Юун дээр эрдэнийг бүхэд эрдэнийг тэр символын саадч талнын гэхэд тэр бодис сэтгэл гэнэ гэш. Манай бодис сэтгэл нь эрдэний гэш. Манай биесоо оршиж байсан хамгийн үнэтэй цэнтэй эрдэний гэш. Бадмэ гэхэд ум маани бадмэ гэхэд бадмас хэсэг гэнэ. Бадмас хэсэг гэхэд тэр манай энэ Арьяабал бурхан бурхудуудаа тэр из рода Падмовых гэнэ бадмас хэсгээ угай бурхан гэнэ. Нигүүлсэх сэтгэлээ бурханы тийм бүлийн бурхан гэж. Хум гэхэд нераздельный баты бэхи гэнэ. Тэр бүхий бурхады эгээ үнэтэй эрдэний арьяа болон бурхан болно гэж. Тэгээд энэ бүхий ижиш шижинжийн ху нераздельно ху хамт энэ манай бурхан арьяа бол бодис бурхан цаг байна гэж. Тэгээд энэ уммаани бадмай хоёо уншихада олод их уншаа. Олод их унших. Юунд гэхэд ум гэхэд ум гэж үзэг татаж байхад бүжи дэв гэнэ тэнгэрийн сансрын бурхадууд байдаг юм. Манай энэ сансархай халиагүй тэнгэрийн сансарын дээвэ гэж бурхадууд байхаа. Тэдэнэ зовлонгуудыг харилгана гэж бодохоо. Ма гэхэдээ асуур тэнгэр гэж байхаа. Асуур тэнгэр энэ манай тэнгэрд оршдог тийм аймшигтай удаан нахан халдаг тийм полубогийг тийм бурхадууд байх байхаа. Бурхан болоогүй тийм ходоо уд хоорондоо дайхах өөрөнгө жаргалансоо явах хэдэн мянган жил соо байхаа. Тэдний бах сансараа халиагүй тэдний зовлонгийг баха арилгадаг юм үзэг гэшэ. Ни гэхэдээ хүн төрөлхтнийг нэ их 600 энэ манай газар дээр амьдарч байсан ингээ дээднийхэд хүн болно бий. Энэ бүхий хүнээ хүн зоныг нэ бүхий зовлонгийн арилгаг тэр юу юм тэр төрлийн хүм юм ху захаг хүнээ юм захадаг юм гэшэ. Ни мани бад гэхэдээ амьтан зон амьтан байна үхэр мал зовж байна. Тэдэнэ зовлонгийн арилгах тэр амьтны орондоо төрөхгүй гэж байхаа. Май гэхэдээ бэрид гэнэ хоохон бэрид дэхэ үлдхэн үлэнхэ хоохон хий амьтад байхаа. Тэдэнэ зовлонгийн арилгах тэгээд тэдэнэ орондоо төрөхийн тулд харгын зам хаах гэх утгатай. Хум гэхэдээ тэр хамгийн гол үзэг нь хум хадаа тэр тамын оронд оршдог эгээ их зовлонд дарагдахан хэдэн мянган галвууц тэндээ гарахгүй одоо бол зовлонтой байдал гэсэн тамын оронд гэсэн тэндхи амьтдыг хайрлаж тэндээ гаргах дэшин тэгээд өөрийн төрөл өөрөө тийш унахгүй гэж тийш харгын хаах утгатай тийм үзэгтэй тарны гэж ом мани бадми хум их 600 хамаг амьтны зовлонгийн ухаарлах тэгээд энэ тийш 6 үүдийн хаах гэх тарны гэж. Тэгээд тарны татхадаа бид мөнөө энт их яар татах бий яарах түргэн татах үгүй хүнд хайрхаж татах харагтай би хайшингээ тарны татна бий гэд хүнд хайрхаж байж эрхий гэж эрюулж байгаад ийгэж бай татах тэр юм нэг хайрхуузан гэж. Ирэхэд тарны татахадаа их яарангүй бодлоготойгоор алхангүй ингээд эрхийнгээ шүрүй алхангүй алдангүй гарах яхад бижээ. Нэг дэхэн алдааха эрхие шүрүй нэг дэхэн алдааха хөөрөг нэг гурав долоог юхууг бусааха болох алдуу хийж болохгүй алдуу хэ цаашаа явахад өмнө энэ тарны өмнө утгын халсна гэж. Ум маани бадмайхам ум маани бадмайхам гэд нэг алдахад цаашаа явааха нөгөө гурвууг долоог бусааш нь дээр алдуугаас хааш гэдгийн хутгахгүй хэхэрхэгүү ва доошоо онгохгүй тэгээд тэрнээ баха их муу юм гэж тэр болохгүй тарныхаа шүрье дахин хөөргөн татаж баха долоог юху татаж хөөргөн гэд явах бий тийм хотхтой байхаа. Тэгээд яарангүйгээр тарния татхадаа энэ марваде тэгээд энэ долоогоор хуран хоёр нэгэд нар буйхэ газаашин татаж ум мани бадме хум мани бадме ийгээ чуб нар зуб гэнэб нар зуб ха буйхэ гадаад гэд ум мани бадме хум мани бадме. Тэгээд энэ гарныхада манай зүрхэн ингээд зүрхэн байна. Зүрхэн мандала ингээд хажуудаа гэд байх хэвтэй ум мани бадме хум гэд. Энэ дорог хэж болохгүй, дээр татаж болохгүй, эндээ татаж болохгүй, ийшэн болохгүй. Тэг дундаа аваан дуж голоонго зүрхэн мандал зүрхэн ингээд нэхэн тавиад ум мани бадме хум гэдэг их хэм байх. Юунд бүхэдэ тэр буерна явхан агаарнэ юмна хуугаад жигдэрэд байха. Ум мани бадме хум гэд яарлгүй унших. Уншиж байхада тэр миний толгой дээр байсан арьяабал бурхны арьяабал бурхны зүрхэн сон бадмас хэсэг дээр хорийн үзэг байна. Хорийн үзгээ тойроод ум мани бадме хум тарнир илдэж байна. Тэгээд миний эрхээрэгэд тарниа татаж байхад минь арьяабал бурхны зүрхэн хөө хорийн үзэг сагаан поток гэнэ ийм урсгал духал ингэж буйээр нь яваад. Арьяабал Бурханы гэж энэ дундаа нэг тийм цагаан гэрэл поток гэж миний аваанд энэ гол амын голоос ороод бүхий толгойн минь хэлэн амны минь зүрхний минь өвшөө зовлонгийн хуу арилгана хуу тийм хорхой шумуул болж бортог шорой болж хуу гэж атхарж хуу гарна гэж ханахаа. Тэгээд хуу буйны сэвэрлэнэ гэж буйны сэвэр болно гэж ханахаа. Тэгээд хие тарны удаан уншаа хэн маань бадмынхан уншнавж мянга хөсөөгнөнгө хуулда бид бодновж арьяа бал миний буйны сэвэр болоод байхад бурхан миний аваанд дуж голоор ийгэж толгойгоор нь явна. Тэгээд толгойд нь хөрөд бүхий буйны бузрын арилгаа зовлонгийн арилгаа хүзүүнд ирэхэд хүзүүний бүхий зовлон муу хэл аман юм хуузахад зүрхэнд нь хүрэхэд сэтгэлийн зовлонгийн муу ханаан бодлын юм арилгаад тэгээд зүрхэн бадмас хэсэг жигээр гоёор халбараад ийгэр 8 ташаа халбараад байхад зүрхэн сомны арьяа бол бурхан ороод хууна гэж бодохоо. Тэгээд арьяа бол бурхан ороод хууна. Тэгээд бид тарния бахаг цаашин уншрал байна. Ом мани бадмайхан ом мани бадмайхан гэж уншрал байна. Зүрхэн цомны хууна гэж бодох. Тэгээд тарния уншрал байхад ханах миний зүрхэн цоо оршихон арьяа бол бурханы зүрхэн цоо оршихон хри үзэгхөө тэр маани тор эдэлдэж байсан та мааниха тэнцэлгүй гоё тийм гэрэл сасраа цагаан гэрэл сасраад ху буйны сүмс ахиж ху найман зүг дээш доош 10 хязгаар ху гэж ху явхадаа гэнэ. Манай газар дээр амьдарч байсан газархаа гадна ондоо ертөнцнүүдээр амьдарч байсан амьтад зовлонгийн ху арилгана ханах. Ху тэдэнд амьтад энэ маанин ажисын илгээнэ ханах. Тэгээд тэр маанин хүсэл юм духалнууд болоод тэр бүхэн амьтад зүрхэндэн шингэнэ ханах. Тэгээд хэдийн амьтан байна вэ? Тэдийн амьтад хуу тэр арьяа бал бурхны миний зүрхэн цорхон ижи шижидэн ажистан нигүүлсэх сэчгэлэн ажист хүртнэр ханах. Тэгээд тэр энэ элшийн үзүүртээ заахын эрдэний маани драгоценность ошоод тэр амьтны зүрхэн цоо ороод үлэх. Тэгээд тэр хэм семенаг нь үрийгээш тэр амьтны сэчгэлсөө арьяа балах үри төрөө гэж ханах бжээ. Тэгээд тэд амьтад их баярлаад арьяа бал бурханд бэлэг сэлэг өгнө ханах. Тэгээд элшинийн буцахада арьяа болон зүрхэнсөө шингээд миний зүрхэн арьяа бол бурхнаа ингэж хань бөөмөлж ингэж уурхайлна гэж. Тэгэхээр зүрхэн сомны арьяа бол бурхан байна гэж ханах. Тэгээд тарния бид 100 өдрөө нэг мянгуу 2000 3000 уншнавж уншаад байгаад бид боднобж энэ ганц өөртөө биш бүхий их зургаан зүйл хамгийн амьтанд тухалахын төлөө зовлонхоо гэтэлгэхийн төлөө хэзээ нэгт бурхан болоход их зургаан зүйл хамгийн амьтны давхуулж тууж диваажин орон орхомн болтугай гэхэн тийм утгатай гэж цэцэг хаагаад тэгэхээр тарниар нь юм маань бадмайхан бүр дээр гэж оёод явхадаа бид ход ханж явхад миний тэжхэл сомны ход бурхан арьяа бол бурхан байна гэж ханах муу ханаа төрөөр явахгүй тийм утгатай гэж. Тэгээд ийгэр маань уншихад нь манимнэ утганы гүнзгий байха тооны олон байха буйны их байха. Тэгээд дөрөвдөд бид ийм нэг багахан хугасаас бид буян олно гэж аймшигтай их буян олно биж. Юунд бүхэдэ тэр буян гэшмнэ маанды хэзээ нэгт энэ сансархаа гэж. Дээш нь халж гаргах утгатай. Тэгээд буянаа зориулаагүй хэмнээ буянаа бахаг ширгэшх ухан дээр сонгох дээр байсан ухан чинжигэд хоогоор ширгээд үгүй болших. Жиквен төлөө бүжи буянаа зориулна гэж хайшин зориулна гэхэд тэр буян далай руу бурхадаа буян далай руу гэж зориулна гэж. Божим өрнө зэргэд ороод хэшээн оролдохын буян шар их хамаг амьтан бүгдөөрөө энэ мэтээр хэшээн оролдох арга боломж тоюулах болтугай. Сэчхэлээ болон буян зовлон эдлэж яван хамаг амьтан бүгдөөрөө миний буянгаа хөсөр зовлонхоо хагасаж хэтийн хэтэд жаргалан эдлэх болтугай. Хүнүүд болон бурхадаа жаргалын амьтан бүхэн эдлэж божи хотог түргэнөөр олох болтугай. Энэнэ эсэстэ сансар одоорч залярж үгүй болох зэрэгтэй юм. Ертөнцөд амьдардаг хамаг амьтад аша тухад манжи шийдэл билгүүн бодол арьяа баладал их нигүүлсэх сэчхэл очир ванидал асрын их хүсэ абияс олохмня болтугай. Бурхан багшин аялдан ном хургаал сэчхэлээ ямар ши өвшө эдгээдэх эрхэм гишин эм домто арга мөн. Эрдэнэ шухаг энэ ном бүхий ертөнцөд түвэнүүт мандан сэсэглэх болтугай. Бурхандаа номдоо бурсан хуврагуудаа шүтэх агуу итгэл их хамаг амьтны сэчхэлд бий болох болтугай. Эдгэх үгүй өвшин тахалнуудаа үлэн байдал дайн дажархай ихэтээ зовлон гаслангууд энэ сагаха тонилох болтугай. Газар хөдөлгө, гал түймэр, үер, дошхон чуурга хальчин болон бусад гэнэ аюулнууд хочдол хүргэнгүй орших болтугай. Би тэрэгүүтэн их хамаг амьтан божи мөрээ зэргэнүүдийн аялддаг эрдэнэ шухаг багш нартай ушран тохиолдох болтугай. Энэ мөрт ороод их хамаг амьтан дээд их божи хотог түргэнөөр олох болтугай. Бурхад божи саднарын ажис өршөөлөөр уйлы ябдулнуудын тэднээ хойшилнгуудыг үнэн шанараар мөн дээд их ариун хайхан хүсэл ханалын ашаар миний залбиралнууд бодотоор хүсэлдэх болтугай. Ийгээд өнөөдөр бид хайшингад зөвөр маанюншхав арьяабал бурхны бясалгах ху хянар хөрөлдөг гэшвж дахин уулзраа баяртай..